سامي تخوني واتس خان زاط الصعب ونرنجد جتا طبعاً لاين تغطي تكتي كتير بدرين فرولوغين دوس خيرشتي كيتش بان وتكتير بي عيل نيمبال وبي ان نيمبست وو واتس اب برو بوتش خينيك اوكي زاط زاط Би ер нь мод тал тоглох дурггүй юм. Цагдаа магдаа болохыг хүсдэг байсан ч та. Дөрөв мөрөвөөс ч юм, гурван мөрөөс ч юм эхлээд. Эндрийг зүгээр орхиоч л. Прист. За одоо ингэж Detonate гэдэг хүн рүү залгаж байгаа. Наа энэ залангууд хэсэг бол дэлбэрдэг байх л та. Би явах хэрэгтэй юм байна. А тэр шарлаа очих хэрэгтэй юм. Сухта яд сууд юм бол за дараа нь харахаас Дээ хүрээ цагдаа. Наа барид авчлаа. Одоо элен дээр дарах хэрэгтэй юм байна. Аа, энэтэй байраа солих болох юм байна. Алчлаа. God damn it. Энэ дээр дарж байгаа би хүнээ солих болох юм шүү дээ. За яах вэ? Энэ арай бай багтай юм байна гээд. Арай дог юм байна. Q дээр дарах юм. За. Алчлаа. Энд цууж болох юм болов уу? Болохгүй юм байна. Алчлаа. Таригтаж өгч юм дөө. Оо, энийг одоо бол далааг байгаа. Заа, урд нь явцгаая. Цагдаа юм шиг ирч. Алчлаа. Юу энэ хөнгөө мөртлөө аа хүнтэй юм байна тий.
Эхлээд жита тавын онлайн руу орохын тулд энийг заавал дуусгах хэрэгтэй байна л да. Ийе хүрээ тарихталц. Гэдэг юм. Ийе хүрээ. Цагдаа нар ирж байна да. Ее хүрэ, beat the train. За за амжичих юм шиг байна. Ёо ёо. Jesus. Ехур цагдаа нар help me. За онлайн мод руу орч чадах нь уу? Was not always a good husband. Not always a good citizen. He did not die a hero's death. But he was a man. Our Lord was crucified with two thieves. So perhaps we should not judge. We are born of sin and we die in sin. And in this, Michael, like anybody else. Father, we do not know your infinite mysteries, but we know that you will show mercy to our friend. За за за. Ингээд дуусах жоо аха. Your son, James. He's a good kid. He's a good kid? A good kid. Why? Online do norj bolokh nu? Returning players can transfer their so transfer hech. Okay. Yes. Гэвэрэн надаа ямар ч юу алга байна гинэ. Дата алга байна гинэ. Би бол өмнө бүртгүүлж байсан юм да.
Гэхдээ яг бөөнөр яа идэв? Чинэр трактор ус гэж. За ингэж трактор ус гэ да. Heritage гэнэ. За мэдхгүй айл нэг нь ахт олон дөө. За тэгээд но рандом биш. Катан. Return to menu. Features. Та стандартнаас авах гэж байна. Ноос. За, ямар юм уучт юм бэлээ. Ойлгохтой засчаар юм байна уу энэ чинь? Би барыг ингээл олцоо санагдаад байна. Oh god damn. Appearance-ийн солиж үзье да. Hair. Халдсан толготой. Сохолгүй. Энэ юу юм? Аа, үрчлээс юм байна шүү. Skin damage чирэггүй. Street. Flashy. Юм байхд болно уу? Малгай явах бай. На. Стамина гэнэ. Бид нэрийг яаж нэмэх юм бол? Нэмэх боломжгүй юм. Нэмэх боломжгүй юм те. За өөр өөрчлөлтөр юм байна уу? Save and continue. За. Бүгнэр өөр болохгүй бол тэгэл дараа. Засч нь үсттэй. Ямар сайн харагдтээ. Энэ эсвэл энэ. За, яах вэ?
Nicolor. The dark brown, makeup. Lol. Энэ нөгөө компьютер тоглосоор байгаа юм уу таас. Дараах нь. That's continue continue. Accept. Accept. За тэгэхээр бүгнөр ингээд энэ нөгөө loading screen гацчт юм байна. Ер нь заримдаа энэ бид төр нэг хүнтэй шаллалаа та энэ хүмүүс PT-гээ энэ огос оо одоо зүгээр болчихлоо. God damn би яг гарахчихлаа штт. За би хаан төрчин. Delfero Blaza Blaza. Над боомо юу ч байхгүй маань те. Оо шинэ жил. Nice. За гарцгаая. Оо 0 өөр биш. Enter crash. Биднэрт машин байна уу харъя. Oh my god, байж гараа. Энд чинь миний нөгөө хууч юу вэ шүү дээ. Хуучин байшин байна шүү дээ. Би энэ байшинг бодлооч авсан байхгүй. Хэдэн хэрэг байна надаа? Мөнгөө яаж харах юм бол? За мөнгө тэгж байгаа таарна. Бүгд нэр юу ч эндээс машин хулгайлах хэрэгтэй байна. Энэ явж байгаа машинуудыг бол хэрэггүй зүгээр зогсож байгаа машинуудыг л авах хэрэгтэй. Тэгэхгүй бол цагдаа нар нь барьчих л та. Энэ юу вэ? You and Dombe. What up, Wussy? I saw you racing. Not bad, but it's time to move out of the blue chips into something more volatile. Up the risk, up the gain. You feel me? I'm talking parachute. Oh my god. Энэ жоохон гацаад энэ бөөнрөө ягаад графика жоохон багасгах гэж байна. Энийг оф болоход энийг оф болоход энийг хай болоход энийг хай энийг нормал болох. Ер нь эднийг нормал болох чи. Oh my god. Нормал. Дөрөв. Нормал, бүгднийг нормал болохоор apply changes go. Яг хүрээ disconnect from. God damn it. Миний юу screen гацсад
алгуулчлаа. Тэгэхээр би ингээ гэж бодож байна. Та нар онлайны тоглох гэж байна эсвэл яг үнс нөгөө түүхийн тоглоулахыг хүсэж байна. Тэр их номид зэрэг бол тэгээрэ би тэгээд аль нь илүү их санал авсан тэрнгээр шууд сонгоод тоглоно. За ингээд ирэвсэд дуусгая. Дараагийн үсэр уулзлаа. Түр баярлалаа.